Хай, сайн байцгаана уу, найзуудаа. Өглөө мэнд. За, өнөөдөр өстой ийм нэг гоё сайхан фэнди хаваалчаа. Би энэ фэндигээс нэгэнтэй хоёрын эний үйл чараа барч энэ линарс, энэ линсанс, энэ ястай арван өнгөтэй өөрийнхөө арьс махандаа тохируулж агаад, нүүрнийхөө өнгө бодгондоо тохируулж агаад байхгүй юу? Энийг авч болно. Энэ ястай сайн, найзуудаа. Энэ өстой Шинжааны нэг юу юм 遮瑕遮瑕гэж хэлнэ, 遮瑕粉底. Тэгээ өнөөдөр хамгийн гол нь яг мэд нөө хамаг дөрөв би энэ авах үед өстой энэ одоо арвин Шинжааны 主播нууд 推荐хийчихээ. Би ч нэг аваад одоо нэг шиж үжиэг бодсон. Учир нь тэднээс ингээд 60% нүүр 8 гоё болсон. Чи би нэг шиж үжи гэсэн тийм бодлоор очиж авч гисэн үг гэсэн чи яг санаанаас гадуур. Энэ ста линарсонуда үндэ миний нүүрэнд ингээд яг амар гоё тохирно гэсэн үг. Чи би энэ удаастаа линсан жоохон чагаан шиг нь аваад үжигээд авсан. Энэ надад жоохон чагаан шиг байна. Гэхдээ бас илүү гоё. Одоо энэ бол яг нүүрэнд жарсан байдал. Би дээрээс нахаад нэг юу гэдэг яа. Би одоо нүүрэн бодож барчхаад нэг харсан чинь чаг бас арай эртчиг байж байна. Тэгээд шингээл тийч чинь. Хүмүүсүүд бол одоо амар сайхан чөлөөж аваараа ингээд чөлөөгөн гаргаад гоё бодож модаа шингэлдэг гэдэг штэ. Би чинь өглөө нэг бодаагаарай болчиход нэг өдрөөрөө болчих гэнэ. Дахиж өдөр дахиж өнөө нэг бодолт хийдэггүй болохнаар мартаад байх юм аа. Өнөөс хамгийн гол нь 遮瑕 хийх нь сайн мөртөө бас юу нь гоё. Амар хуурай биш ээ. Ийм олонхий 遮瑕 ны нэг юунууд өстэй 粉底нүүд айгу хуурай байдаг байхгүй нөө. Энэ гоё тэгж ямар ингээ ястай хуурайшгүй гэсэн үг. Тэгээд нэг өдрөөрөө бас ингээд яг болчих шүү, төгж амар туужан хийхгүй. Миний ч нэг одоо ямар хонтой мөтгүй хүн болгоны ярих нь ондан байдаг. Би чи халуул нүүр уул яачих нь даарвал уулын тэгэхээр ингээд заавал нэг тийм сайн 粉底байх хэрэгтэй шүү дээ. На сайн 粉底гэнэ сайн 遮瑕 хийдэг 粉底байхгүй бол уулах гад нэг сонирн байдаг. Энэ 60 барсар гоё, амар гоё, яг өөрийн чи оноо нэг арьс махна юутай. Нэг ч өнгөд өгөх гэж удаа. Нэг бүдүүн юу юутай шүү. Жоохны бүгдийн өнгөрөө ингээд энэ таслаа хийчихсэн. За. Өнний өнгөнийх нь сонголт нь айгүй олон байгаа шүү. Тэгэхээр найзууд, авах санаатай юм байсан шүү. Авах санаатай юм биш. Энийг өстө хүмүүсүүд заавал авч болно. Ёстой сайн. Үнээр зарим цаг нэг яар сандарсан цаг юм нэг юм жарахад ёстой гоё. Шар тэргэндээ оруулаад тавьсан шүү. Аваарай. Баярлаа. Баяртай.